нэг сонирхолтой өнцөг байгаа тань нэг сүнс хүний сүнс өөртөө эзэндээ нэг юм хэлэх гээд ингээд дотроо тэр ингээд төвчлээ байж чадчихэл бололтой л дээ. Тэгээд Падма гэд бүсгүй маань бас надлан хавраас хойш зөндөө олон туршиж ажиглаж яг үнэн үү зөв байна уу буруу байна уу үйлчилж гин үү хүн ямар үйл үзүүлж гин гэдэг талаас нь бас нэлээд сонирхлоо. Тэгээд үнэхээр бас тусгай хөгдөл гэдэг бол бас өөр юм байна гэж ойлгосон. Тэгээд хүний сүнс яагаад эзэндээ хэлэх эзэн тэрийг яагаад сонсдоггүй гэдэг талаас нэг товчхон яриад гэж. Юу хэлэх гээд юм. За тэгээд би бол яг ингэж боддог. Одоо 70 хүмүүсийн мэдээлэл ерөнхийдөө сүнсний мэдээлэл аа. Тэгээд бид нар ингэж яриад шүү дээ. Бид нэр ийм хүмүүсээр ажиллаж байна. Саанд алт хүмүүсээр ажиллаж байна гэдэг ярьдаг шүү. Тэгэхээр бид нар бүх юм ингээд өөрөө ил ухаантаа л одоо ялгаж салгаж байгаа, үнэл цэгнэж байгаа тийм хүнтэй одоо харьцахтай хүртэл бид нэр ил ухамсараараа одоо ингээд хүний шүүгээл тийм ингээд дүгнээл хандлага одоо яаж дүгнэж чинь тэрнээс хамаарал хүнд хандах хандлага нь өөр өөр байна. Гэтэл яг тэр далд ухамсарт бол ингэж яриад байгаа шүү дээ 95% далдад ингээд ерөнхийдөө далд ухамсарын мэдээлэл байгаад идэв юм байна гэдэг. Тэгэхээр тэр ерөнхийдөө бол сүнсний мэдээлэл. Тэгэхээр сүнсний мэдээлэл гэдээ ярихаар одоо хүн болгон өнөөдөр сүнсийг өөр өөрөөр тайлж байгаа ч гэсэн яг сүнс энэ юм аа гэд одоо бүр шижиг хунаад батлаад ингээд гаргацсан бас юу байхгүй шүү дээ тодорхойлол. Тэгэхээр сүнс өөрөө яг мөн чанар нь их ариухан. Их ариухан цаанаасаа за тэр хар сүнс гэдээ бас яриад байна. Тэр бидний мэдэггүй одоо 95% тэр далд тэр ертөнц дотор юу байгааг бид мэдчихгүй. А ямар тач хүнд ирж байгаа энэ сүнс өөрөө ариун бид. Ариун гэрэл тэгээд гэхдээ сүнс бас хоримтгай. Яг тэгэхээр гадны нөлөөлөл давтамтгай байгаа. Яг тэгэхээр сүнс чинь өөрөө хий болчих хий бий байгаа шүү дээ. Тэгвэл хүний гэрэл нь юу юм бэ гэхээр хүний оюун ухаан байна. Оюун ухаан гэдэг чинь нөгөө хүний одоо ертөнцийг үзэх үзэл одоо тэр ухааны цар хүрээ гэж байгаад байна шүү дээ. Тэндээс гарч байгаа эрчим бол гэрэл чанартай байгаа байхгүй. Тэгэхээр тэр одоо бид нар өөрсдөө ил ухамсараараа ингээл одоо шүүмжлээл, хүнд гомдоол, цөөхрөөл ингээл тий хүнийг ингээд өөрийнхөө нөгөө толгой дээрх өвсөө юу илээ тэмээг харахгүй ч хүний толгой дээрх өвсийг хараад шүүмжлээл ингэж өөртөө одоо сөрөг энэ сэтгэлийн хөдөлгөөнөөсөө болоод тэр ариун мөн чанартаас сүнсийг аяг гэмтэж байгаа. Тэгээ сүнс бол хүний бүх хүрдүүд дээр мэдээлэл байна. Одоо бүх одоо тэр 7 хүрдэн дээр долуулан дээр нь тэр хүний сүнсгэл гэж тэр чинь мэдээлүүд байж байгаа. Тэгээ өөр яг амин хүрдэн дээр бол амьтай холбоотой тэр сүнсний мэдээлэл тий. За тэгэнгүүт дахиад нөгөө одоо амьдралын хүрдэн гэдэг нам сүнжээ хүрдэн дээр явах юм бол хой тавилантай холбоотой мэдээллүүд нь тий. За тэгэл ижи удмын аавын удмын гэдэг бүх мэдээллүүд хүрдүүдээр ингээд сүлэлдээд байж байгаа. Тэгэхээр одоо тухайлбал гомдол цохрол тэгээд хүний үзэн ядаад байгаа хүний хамгийн түрүүн тэр амин хүрдэн дээр байгаа сүнсгэн дээр гэмтэж байгаа жишээ нь тий. За тэгэнгүүт тэр ижи аавын одоо удмын мэдээлэл байгаа тэр сүнсэн дээр өмнөх удмуудын нөгөө монгол хүмүүс ярьдаг шүү дээ өөрөө зөв явж иж одоо үрдээ гай болчихгүй юмсан гэж. Үрдээ гай болчихгүй юмсан гэж. Тэгэхээр яг тэгэхээр нөгөө айл нэг удамд нь одоо үрдээ нэг гай болцсон тийм үйл хийгдсэн л байл л да. Тэгэхээр тэр нөгөө нэг эцэг ихийн удмын тэр сүнсний мэдээлэл дээр илэрч гарч ирээд ингээд үрийн үрд одоо нөлөөлөд яваад байдаг гэсэн. Жишээлбэл одоо бид энэ жишээ нэг 60 гарсан гадаад амьдарч байгаа гэсэн хүний тухай ярьлаа шүү дээ. Тэр хүн амьдралын түүх. Тэгээд сүнсэн дээр байгаа мэдээллийн таниад хэлчингууд өөрчлөгдөж байгаа байдал. За тийм. Гадаадд Чехэд илүү одоо Европын нэг оронд амьдарч ирсэн эмэгтэйтэй. Тэгээд яг ороод ирэхэд бол их настай хүн харагдсан. Өөрөө бол ерөнхийдөө 60 гарсан хүн. За их настай, их ядарсан, их цуцарсан. Нүднийхэн галбуур ингээ бөхцөн хүн орж ирсэн л дээ. Тэгээд яг засал хийгээд сүнсэн дээр ингээд сүнсийн номшлоод ингээд байж байгаа. Тэр хүний бүр одоо амин сүнс, бүр хувь тавилангийн сүнсэн дээр маш их ингээд хар ирчин ингээд гинтчихсэн. Ер нь бол бараг одоо амьдралаас ингээд залхацсан тий. Амьдрахад айгүй бараг одоо болоодоо гэж сүнс үлдэлт хийж цуцардаг. Яг тийм юм байгаа хгүй. Тэгээд тэрний нөгөө нэг онцлогыг хийгээд далд хумсар дээр нь ажиллаад тэгээд ирэхэд тэр их сүнсэн гинтээсэн байгаа хар ирчин юунаас вэ гэхээр өөрөөсөө тийм тэгээд яагаад өөрөөсөө цацарсан бэ гэхээр өөрийнх нь нөгөө одоо бусдыг сонсдоггүй
өндөр ягдаг гэсэн үг тийм. Бүгдийг тэрний хажууд хань нөхөр нь байна, өвөө хүүхэд нь байна. Уул нь хүн чинь нэг олон талын одоо хань ижлээж бодож өвөө хүүхдээ чарж ахын дүүсээж бодож ингээд эерэг сүрэг хатуу зөөлөн бэжэж хүний амьдралаа шийдвэр гаргадаг. Тэгэхээр тэр хүний гол одоо сүнснийх нь тэр гомдол гэдэг юм уу? Сүнсээс ирж байгаа мэдээлэл болохоор ерөөсөө хүний үг сонсдоггүй. Өөрөөр л бүгдийг шийддэг. Тийм зүрүүд, тийм хатуу зангаасаа болоод тэр одоо сүнсэн гэмтсэн байгаа. Тэр зангаасаа болоод хань иржээсээ одоо маш хурдан салгал гадаад явдаг ч юм. Тийм. За гадаад явахдаа өөрөө маш их зовлон үзсэн. Очоод нөгөө эндээс явахдаа бүрхий очихдоо сүрээдсэн юм гэдэг. За сүрээдээ тэр хүний нутагт тийм Монгол хүмүүс байсан гэж байгаа харь гадны хүмүүс одоо тэрийг ерөөсөө хурдан эсвэл эндээс яв чи биднэрт өвчөө халдаад эсвэл барыг алчхад бэлэн өвхөд өгөөсөө гэсэн юм түмэн болов хүрээлжсэн. Гэтэ тэрийг даваад гарчихсан гэсэн. Тэгэж гарч явж байхдаа тэр хугацаанд өөрөө одоо маш их сүнсэн цусарсаар өнөөдөр амьдрал нь аягүй гой засарсан. Нөхөртөө нөхөртөө өөрөө хүмүүс нь өөрхөн хөлдөөрөө тогтцсон. Энд ханижлын ч гэсэн тийм муу бишжиг хөөрхөн тогтцсон амьдралтай явж байгаа юм. Тэр өөрийнх нь тэр нөгөө хүмүүс үзээ ядсан үзээ ядалцаас цөхөрсөн, гомдсон тийм тэр их гомдол. Тэр ингээд сөргөөр дотроо ингээд одоо бухсараад сүүлрүүгээ сүнсэн гэмтээ ерөөсөө хүнээр бол нөгөө хүний дотор байдаг тэр сэтгэлийн гал гэж юм унтраад баагж явааны нүдэн дээр нь хүртэл харагдаж байгаа. Тэгээд засал хийсний дараа ухаал явагдсны дараа энэ заслал заавал ухаалтай явагддаг. Яг гэдэг даад хүмүүсд хүртэл итгүүлж штэ. Одоо айхан байхгүй. Энэ хүн бүгдийг туурсан байна штэ. Одоо ямар ч айхан байхгүй. Харин энэ амьдралын туулал болоод өнөөдөр маш сайхан амьдралтай жаргарч байгаа энэ эмэгтэй ирээдүйдээ айх айдас юу ч алга. Гэт ингээд даалт хүмүүсээр нь хуургалт хийлгээд ингээд ирэхээр дараа нь заслын дараа гараад явахдаа бүр эргэж нөгөө орж ирэхтэй таныг үстэй. Өөрөө их торонтой их гойлог тийм утаа хүмүүс бүр хөөе ийм залуу байсан юм уу гэдэг бүр тэгжсэн. Тийм байдаг. Тэгэхээр өөрийгөө дотроосоо тэр одоо хүний дотроос тэр сэтгэлийн сөрөг долгослоос ялгарч байгаа явчин гэж. Тийм уу одоо хүн яг махан биен дээрээ үүрч чадах чанаас хичнээн хүндийг юм сэтгэл дотор үүрч. Тэгээд яг ингээд бүтэц явсан хүн шууд ингээд хөнгөрөлд ямар нэр ямар сонь юм бэ нэг бүр ийм тохиол байсан шүү. Миний нүд ингээд гэрэл харааддаг болчих. Хуучин би саарлал ингээд харддаг гэж одоо ингээд бүр ингээд цэлэсэн гэрэл ингээд өмнө байгаа. Бэдийн биш зүгээр бүр саарлал харддаг гэж хэлдэг. Юу одоо юу гэдэг одоо бол ингээд даалгавар хүмүүсээр сүнс мантра эрчмийн бэлтгэл эрчмийн зөндөө юм яриад л та. Яг юугаар ялгаад юм бэ? Сүнсэн дээр ажиллах. Сүнсэн дээр ажиллахсан миний хувьд бол ийм баггүй юу? Одоо сүнсний бидний ингээд яриа сууж байхад өөр долгислоо явуулж байгаа шүү дээ. Гэлцээ тий. Сүнсний долгислоо арай өндөр түвшин одоо гүн бясалгалын түвшний тий нөгөө альфа, тета гэрц гэдэг шүү дээ. Тэр альфа гэрц рүү орохоор сүнсний мэдээлэл аюул санддаг. Яг тэгэхээр сүнс бидний одоо яг зүгээр ингээд ярьж байгаа энэ ярьж байгаа тарих ажиллаж байгаа тэр гэрц яг сүнслийн мэдээлэл татдаг гэрц хоёр өөр байна шүү дээ. Тийм. Тэгэхээр ямар ч байсан тэр сүнсний мэдээлэл рүү орохын тулд бясалгал байх хэвээр гүн бясалгал, гүн төвлөрөлтэй усын аргаар ямар ч байсан тэр сүнсний яг мэдээлэл долгиж байгаа тэр долгислтыг л очно гэдэг. Ястаа. Зарчим миний бол аргын зарчим шүү. Эмчилгээ нөгөө үйлчлэгээр хүний засрал авах хугацаанд бол агшин дур болоод төгсгөө шүү дээ. Энэ сүнсгэлтээр ингээд яг сүнсгэлтэй очно гэж байгаа. Сүнсгэлээс мэдээлэл та сүнсгэлтэй харьцаад айгүй хурдан байдаг. Яагаад гэвэл одоо зүгээр ингээд яриа сууж байгаа хүн бол хүн гэж амтан ч өөрөө бидний ил хүнсэр хасар ээгүүт байхгүй. Би наадтаа ч санал мэдхгүй байх. Бараг чи юу яриад байгаа. Ингээд урдаас ингээд эсэргүүцээд ээгүүрээд байдаг байхгүй. Хүн өөрөө. Тэгэнгүүт яг тэр сүнсний яг мэдээлэлээр очиод яг сүнстэй харьцах сүнсэнд ээгүү байдаггүй. Сүнс ээгүү байдаггүй учраас тийм хурдан тийм тухаарл тийм хурдан ингээд өөрчлөлт явагддаг. Тэрний хэлж байгаа зүйлийг тархинд ойлгуулахын тулд сүнснийх нь хүсэл эрмэлзлийг оюун санд нь ойлгуулахын тулд жоохон гэдэг тийм дасгалжуулалт, сургалт гэдэг шиг тийм их талах гэдэг юм тийм. Тэгээ ер нь бол заслын явцад бол тэр бүгд явагдчихна. Тий. Тэгтээ цаашдаа бол бас тодорхой хугацаанд тэрийг нөгөө эргээд одоо хүний нөгөө юу гэдэг лээ дадал урдуу болгоно гэж байдаг шүү дээ.
тэрийг бас тодорхой хугацаагаар цаашаа бол ер нь боолж өгдөг бол жоохон хугацаагаар ажиллах хэрэгтэй л дээ. Гэхдээ яг энэ одоо 3 удаагийн энэ яг далд ухамсар дээр сүнсглийн онцлогоон дээр сүнсгэлтэй ярилцаад хайцаад зассан энэ зас бол ерөнхий хүний тэр нөгөө нэг амьдралыг үзэх үзэл ерөнхий тэр ухааны одоо ноён нуруунд дээр тэр чигээр өөрчлөлт өгч байгаа. Багхгүй. Тийм. За гэлээ.